Ёо, чи зайлта. Арай байж. Би ч юм тайлбар гэсэн. Хөө за. Нөгөөний найз охин чинь нөө те? Уу марлуу. Танилцъя. Халиуна. Чи битүүрийг нэг л буруугаар ялгаад тахшгүй байна. Хөө тийм үү? Тэгвэл наадах чинь юу юм? Ал. Энэ нэ, энэ уруулын будагч. Энэ юу будаг вэ? Хөөе. Та хоёр зөвхөн над уруулын будагт арилгад сурчаад худлаа ярьдаг үү? Би чамд хэлсэн шттэ. Бид хоёр зөвхөн ажил дээрх холбоотой. Ганцаа миний 50 байж найз нь тайлбарлаадах юм. За нэрээ дэ бид хоёр зүгээр л чи дугаа бай. Чи яаж ийм амгүй алгадчихээн? Чи ямар дорцох хүн бэ? Хүнийг ойлгохгүй шүү. Гур болж үз ямар дорцсон юм чи? Хаса чи бид хоёрын буруу гэж мэдчихэв үстэ. Үгүй шүү хөөе. Хийгч ариул намаа буудал авч орсон хүн чи үстэ. Зүү тэмхтэй байгаа бэ? Тэмхтэн чи яа дээ? Үнний чинь хэлчихээн. Оо цаа. Тий. Надад хайртай гэсэн. Надад дурласан гэсэн за. Утгагүй бас найз тохноосоо сална гэж хэлсэн. Үнэн мэдээ ганцаар чи хэлээч. За за хасууд хоорондоо муудалцаад яах юм? Баяр хүргэе. Чи чи харин шудраг найз охинтой болсон юм шүү. Үнэн илчгдэг. Хөөе. Намаг алхацсанд үнэхээр уучлаарай. Харин чи бол гай шүү. Зайлцгаа. Чи юу яриад хэрэгтэй байгаа юм бэ? Ганцаа чи надад үнхээр их таалагддаг. Одоо харин тэнийг охиносоо хурдан сал. Би чамаг өөдөнд татаад авчиж чадна.